За, өглөөний мэнд. Би жирэмсний нэг өдрийг ингээд бичих гэсэн. 23 7 хоног хүрээд size нь болохоор ийм ямар ч юм бэ? Папая гэдэг жимстэй адилхан болсон байна. За, тэгээд өнөөдөр би юу идэж байгаа бүх юмаа тэгээд өдөрт өнөөдөр юу хийж амрах вэ бичих гэж бодлоо. За, тэгээд хамгийн түрүүнд үсээ будчихдаг юм уу? Үсээ ингэсгээд будаж. Сая идээ би ажилдаа явчихсан. Би дөнгөж сая сэрээд одоо шүдээ угааж. Тэгээд миний утас одоо унтрах гээд байгаа байхгүй. Тэгэхээр би утсаа цэнэглэнгээрээ бичлэг хийх гэсэн. Тэгэхээр би утсаа очиж залгачаад. Нэг эцэг харав. Тэгээд бид хоёр өнөөдөр чинь нэг өдөр 2 дахь 3 дахь 4 дахь өглөө болохоор Лондон явах гэж байгаа. Тийм учраас бид хоёр ч гэж би ачаагаа бэлдэх ёстой. Тэгээд өөрийнхөө цүнхэнд болохгүй юмаа Тэбигийн цүнхэнд тааруулаад Тэбигийн цүнх мөнхийг бас гаргах ёстой байхгүй юу? Тэгээд гэрээ бас цэвэрлэнэ. Тэгээд авч явах юмнуудаа болохоор ингээд бэлдсэн байгаа энэ кишлоконд. Тэгээ харж байгаа дуртай юмнууд болохоор нэмээ хийдэг юм лөө нарны цас болгоно. Энд дээр тэгээд нэмэгдээгүй байгаа юм болохоор миний мейкап ленз нэмэгдээгүй байгаа. Тэгээд би явахдаа бэлдээд нөгөө нэг юм захисан хувцас H&M-ээс тэгээд тэр өнөөдөр хүргэлтээр ирэх юм бол тэрийг бас өмсөж үзээд авч явах юмнуудаа нэмнэ. Тэгээд аль болох юм гэдэсний хэсгийг хааж байгаа загвартай юм болохоор хайгаад байгаа байхгүй би. Яг нь ингээд гэдсээ ил гаргасан хувцас өмснө л дөө. Гэхдээ ерөнхийдөө нэг тийм хаах маягийн хувцас байвал надад аягүй зүгээр санагдаад байгаа. Тэгэхээр тийм хувцснууд H&M-ээс захиалсан. Өнөөдөр ТБ-гийн ажил руу хүргэлдээ ТБ замаар аваад ирнэ. Одоо тэр хорыг ураа. Хавийг янзлах ёстой. Угаасан хувцас тэр болохоор Лондон Мондон руу авч явах хувцсыг би өмсөж үзсэн байхгүй. Тэгээд тэр болохоор ингээ буцаах юм байгаа. Тэрийг болохоор маргааш өглөө буцаана. Тэгэл ингээ болох. Ер нь хувцснуудаа ихэвэл ингээд тавьчих. Өө, эд нар нойтон юм шүү дээ. Тэр орой ирчээд бас нэг жоохон хэдэн хувцас эвхэсэн. Тэрэн дээрээ нэмээл. Энэ нөгөө нэг Лондон авч явах цүнх. Ингээ хувцснуудаа ер нь хийцэн байгаа. Гэхдээ нөгөө нэг илүү ачаа өөр ачаа бүглэг байхгүй юу? Тийм учраас энэ хоёр цүнхийн аль нэгийг сонгож авч явъя гэж бодож байна. Би болохоор энийг сүүлд авсан байхгүй юу? Гэхдээ миний хувцас зарим нэг хувцснуудыг энэ цүнхэн аймар гоё зохиж байгаа. Тэгээд Тэбигийн цүнхэнд зай гарах юм бол энэ цүнхээ хийе гэж бодож байна. За, нэг иймэрхүү. Одоо нөгөө нэг авч явах гэж оролдоод фейл хувцснууд л юм байна л даа ер нь бол. Тэгээд өчигдөр бас нөгөө хоолнд орохдоо юм өмсөх үү гэд маяглаж байхдаа гаргаж ирсэн. Тэгээд эднийг хийж тэр. За, би тэгээ хоол хийжлээ. Тэгээд хоол маань болохоор ингэж харагдаж байна. Огурцоо, дарсан огурцоо, будаа. Тэгээд энэ лууван, энэ дөрвөлжин болохоор амтат төмс мах. Сонгинотой. Уяа. Би нэр ойр лудаа аймар тоглолцоо за. Би тэгээ өмнө нь их тоглодог байсан болохоор миний лудааны level нь 12 маяг. Гэхдээ өнгөрсөн 7 хоногийн эхэлж тоглосон байхгүй юу? Тэгэхээр миний юу болохоор юу байсан? 4 мөр байсан. Тэр аймар сайжирсан байгаа. За за. Эхэллээ. Тэр нь би байнга хожигдвол байгаа л даа. За би сая гадуур гарчхаад ирлээ. Тэгсэн чинь манай энэ хажуу талын ингээд хоёр өөдөө өөдөөс харсан айл байгаа шүү дээ. Тэгээ айл нэг нь ус алдсан юм шиг гаднах хивстэй коридор тэр чигтээ юу болчих ус алдсан нэг хүн барины ажилтан болтой нэг хүн тос учраас оруулаад усын авч гин. Тэгээ би гарч мандарин аваад банана аваад тэгээ нэг талх хоёр огурцоо авчираад тэгээд хүрээд ирлээ. Одоо болохоор 4:40 болж байна. Тэгээд сая парк руу очиж алхаад замаар дэлгүүр ороод нийт 7000 алхсан байна. Тэгээд орой ТБ ирэх үеэр нь маргаашийнхаа хоол хийн, оройс ТБ-д хоол хийн. Тэгээд би жигнэсэн гурилтай ногоо төшөглөөд юм уу гэж бодож байна. Тэгээд сая гадуур баахан алхацсан чинь аймар ядарчлаа. Жоохон амраад. За оройн 6:50 болсон байна. Одоо жоохон байж ТБ. Гурилтай хоол хийх гэдэг юм чинь гурилын арилаа зуурах юм байна. За юу. Энэ ингээд хорой гурил байна. Илүү дотор юм уу ингээд гоё болсон юм чинь. Би энд байгаагаа ингээ хаячих гэж бодлоо. За гурил бэлэн. За энэ нөгөө нэг хэрдсэн мах байна. Ингээ хугалаад оруулаа юм. Жигнэсэн гурилтай ногоотой шөл тэгээд нэг ширхэг дал байна, ногоо байна. За. Би ч өнөөдөр ийм бичлэг хийсэн байхгүй юу? Давсгүй бяцлагцсан байхгүй юу? Бүгдээ нэглээ. Тэгээ сүүлд давс перц хийсэн чинь перц хэвтүүлсэн. Нэг аймар бичлэг юм л даа. Хурц мурц амттай байх биш үү? Тий. Энэ далай газар авсан болохоор зүгээр юм шиг. Тэгэхээр зүгээр үхрийн махнаас арай өөр үнэртэй байгаа сте. Тэг хонин махнаас л арай л хурц биш л юм л даа. За. Аа, гар марч яг гар. Peace sign. You know, peace sign. Бид хоёр инх тунх гэдгийг баталж байгаа байхгүй. Чи нэг ингэж нэг Бид хоёр энэ харамдaltaй. Гэхдээ базаартай. Йоо. Оо яа асаад байгаа юм шиг. Аймар хэцүү байна уу?